Өглөөний мэнд төргийн талаасаа ажлын өдрүүд тоосч амралтын өдрүүд эхэлсэн байна. Амралтын өдрийг гэрч хүчтэй бас үр бүтээлтэй өнгөрүүлэхэд тань бахан ч гэсэн нэмэр болох болов уу гэд мэдээлэл өгөхтэй. Хэмнэл амралтын хөтөлбөр эхлэхэд бэлэн болсон байна. Өнгөрсөн 7 хоногт сошиал орныг зураг түгээд байсан. Хөгжилтэй ч гэх юм уу, эсвэл бас сонирхолтой ч гэх юм уу тэр зураг. Динозаврын энэ зураг, энэхүү зураг байгаа. Энэхүү зураг нь надад яаж авахаас, зургийг яаж ямар өнцгөөс авахаас шалтгаалаад яг бодтой юм шиг харагдчих байгаа гэж бол би бодож байна. Түүнээс биш яг хүсэлийн тагаас олцсон Улаанбаатар руу шинжилгээнд явуулж байна гэсэн тайлбартай энэхүү зураг бол бодтой гэхэд би лав эргэлзэж байна. Өн тэнгэр шүтэнэн дуудай хутгтө ховил гадын өлг ийг махтай завхан болоо дуутан нуура дуулай хүнгийн гол эдрийн голоо даа дуурсгай цэцэн хайрхан уулан дан мөргөй бүстийн цэнхэр нуура дуулай эс мөрөн ижи дэн залбарый талын гурван улаан хийгээд хоёр маргац уулнуудаа дээдлээ. Нутгаа дуулын төсөл 5 дугаар сарын 27 оны өдөр UB Policy-ийн концертын их танхим 19 цагаас зөвхөн өдөө завхан чуудаан зориуллаа. Хэмнэл нэвтрүүлэг зочныхоо хэсгээр та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Студид маань нэгэн хүндтэй зочин ирсэн байгаа. Бидний сайн мэддэг завхан голоо гэхээр хүм болго антахгүй баах. Гавэт бацах ах маань ирсэн байна. Сайн байна уу? Өглөөний мэндийг хүргэе. За баярлалаа. Өчнө сайхан өглөөний мэндийг хүргэе. За таны хувьд бол би жоохон хөхд. Тэгэхээр би ажлын талбар дээр байгаа ч бас танаас дуртай асуулт асууж болно гэж ойлгож болох уу? Болно да, болно да. Таныг харахаар юм нэг намуухан те намлаг тэгээд ер нь нэг юм завхныхан тийм байд юм шиг байгаа анзаараад хахад. Ер нь яагаад ийм амар намуухан байд юм бэ? Та ер нь уурлж үзсэн үү? Уурлгүй яг ер нь бол хүн харахад тийм байдаг байна. Хамтарч ажиллаж байгаа олсуудаа маш хэцүү юм шүү дээ би. Ер нь төсвөртэй нүлддэг надтай. Тэсвэр муутай нь бол тэгсгийгээ явдаг. Нилээ төвчээртэй, төсвөртэй тийм хүмүүс нь ингээд одоо надтай хамтарч үлддэгтэй миний одоо студид ажиллаж байгаа очроо нь холбоо гэдэг чинь тийм. Тэрний тэргүүлэгч ан тэргүүнээр нь ажилладаг. Өөрийн жижиг студид ажиллаж шүү дээ. Эндээс харахад бол ер нь бол хамгийн одоо их тийм ойр татнахаа хүмүүст бол их тийм тохон ханддаг. Муха өгнөд хэлэн загнан их маш муутай. А зүгээр энгийн хүмүүст л байдгаараа зүгээр сайхан байж надад. Хүн харахад тийж бодогддог баг. Гэтэ чи би чамд яг хэлэхэд монголчууд бас яг нэг тийм иймэрхүү жоохон тийм намуухан хүмүүстэй дуртай байдаг баг. Ерөнхийдөө бол ягаад гэвэл өөрсдөө монголчууд ч нэг тавхан үгэндээ танигдаад байна гэж дуулдаг тийм ардын дундаа тий. А бас дээрэс нь бол бүх тэр арлын Японд барилдаж байгаа нэг бүх байдаг шүү дээ. Кая гэдэг нэг бүх байдаг байсан та тий. Тэрийг л харчаад манай хөдөөнийх чинь Кая маань унчаагүй байгаа даа гэдэг. Тэр чинь зэрэг одоо бид ч гэдэг бүхчүүдийн бүхчүүд дотор бүр их сайхан одоо нэг гоё бүхчүүд байдаг шүү дээ тий. Харахаас намтай. Харахаар намтай гоё харагддаг. Тийм хүмүүс гоё харагддаг баа тий. Харахаас юм нэг уужуу тайван заамнаас нь яаж үг гаргандаа гэмээр тийм хүн шүү дээ тань. Ягаад уурны талаар асуусан бэ гэхээр ер нь бол зохныхаа нэг тийм ер нь нутгаараа тийм юм шиг надад анзаарагдаад идэв. Тэр монголчууд бүгд тийм. Монголчууд бүгд тийм. Ер нь гэхдээ тэр тал нутгийнхан бол гоё хэр талынхан бол бүр тайван. Гэр ингээ харахаар уурмаар. Гэр ямар тайван юм бэ гэмээр. А манай баруун аймагт ч бол хөндөр уулнуудтай тэгээд намхан голтой, говьтой тийм шүү дээ. Усан боргоотой, шуугантай ингээ. Тийм учраас л бол тийм хорих чадвар ихтэй байдаг. Тайван байж чадна, уралж чадна, тий, заарлаж чадна, баярлаж чадна, бахархаж чадна, хайрлаж чадна, харамсаж чадна. Ийм тийм бас тийм миний хувьд тийм л байдаг байна шүү дээ. Саван хүн. Одоо би болол одоо нөгөө нэг миний үеийн хүүхдүүд гэх юм уу хүмүүс арай нэг өөр жанрын дуу сонсдог. А миний дээдлийн үеийн хүмүүс бол зөвхөн одоо баг ихэвчлэн таны дууг хаа явсан газраа аялч идэг тий бүхэн дуртай байдаг. Яагаад ер нь таны дуунуудад хүмүүс ингэтлээд орлаад байна? Ер нь гэдэг бол сэтгэл нь үнэн учраас
би бол тийм гайхамшигтай том дуучин хүн биш шүү дээ. Өнөөдөр үнэн үнэмшилтэй юмнууд хүмүүсийг дуртай байдаг. Үнэн сэтгэлээсээ байдаг. Өнөөдөр ялангуяа өнөөдөр хүмүүс бол яг чин сэтгэлээсээ бивэнтигийн гоё ярьхаа болцсон шүү дээ. Дандаа багтай их олон давхар багтай байж та ард юм өөрсдөө. Өнөөдөр төрийн хүмүүсийг ч очиход бол та гайхалтай шүү. Тан шиг мундаг хүн байхгүй гэл. Явангууд нь энэ одоо ямар юм аа гэж юу гэдэг юм бэ? Ингээд ихтэй адилхан. Минийх бол яг л би дуучих тийм гоё дуулахыг хичээдэг хүн биш шүү дээ. Өөрт байгаад тэр үн чанар амнаас гарч байгаа хий болгоноо. Амнаас гарч байгаа ирчим хүчээ яг тэргээр яг үннээс нь чамтай одоо ярьж шүү дээ тийм. Яг инүшгэ ингэж ярь үзэгчдтэйгээ дуугар хуучилдаг учраас монголчууд дуртай байгаа. Одоо нэг хэсэг бол тийм зүгээр нэг хийсвэл тийм өнгөцгөн дуунуудыг сонсдог байсан шүү дээ. Одоо их гоё дуулдаг ч юм уу. Гоё тийм одоо гоё дуулж юм. Хоолойн чанга ч юм уу бол одоо нэг гоё дуулж явал. Одоо тийм үнэн байна уу гэдгийг хардаг болчоод байна. Энэ нь бол бас нэг талдаа монголчуудын бас нэг тийм эхэлж байна уу монголчууд одоо сайхан цаг ирж байна гэж боддөг юм. Одоо үеийн залуучууд мэрэгчлээ дурлнаа, хайрлнаа гэдэг зүйлүүдийг бас нэлээн жоохон мэдэрч эхлэдэг байгаа юм болоо гэж хараад байгаа. Мөр арга авахгүй шүү дээ. Мөр арга авахгүй шүү дээ. Эсвэл өөрөө хийх гэж байгаа байх хэвээр газараа андуурлахгүй байх хэрэгтэй шүү дээ. Андуурч ус зөндөл байна те. Гэтэ анд байх хэвээр газараа хийх хэвээр ажиллаа хийгээд тэр олж авсан тэр боломжийн боолн болоод тэрнийхээ ингээд доороос нь ингээд зүтгэхтэй байхгүй юу жижигхэн ч гэсэн тэгэл болоо тэгэл өөрөө олж авсан тэр мэрэгчлийн аав ээжийнх мөнгөөр олж авсан тэр одоо боловсралаа эзэмших өөрөөс л тэр юм хайх хэрэгтэй өөр газраас юусо хинээ сайх юм бэ ч тэ тийм болохоор зэрэг залуучууд өнөөдөр бас ч гэж бол манай студ дээр миний ойрон тойрон байж байгаа залуучуудыг харахад л их сайхан санагдаад та яг цаг хугацаатай уралдаж амьдарч шүү дээ бид нар нэг хэсэг нь бид нар бол одоо ерөөсөө тэгээд зүтгэж байна нэг хэсэг нь бол зүгээр л одоо нэг л өдөр гоё болчих байх гэж амралтанд байгаа юм шиг байна шүү дээ тийм нэг л өдөр тэнгэрээс буугаад ирдэ гэдэг тийм ээж аав нь ч гэсэн нэг тийм хүлээлт өгцсөн миний хөт аав нь байж байгаа одоо тэгээд сургуулаа төгсч тэгээд одоо хүнтэйсөө бол хормичээ гэдэг өгчин тэгээд байшингийн чинь бариад өгчин хүүхд гаргаад бол хараад өгчихнөө гэдэг ингээд аав нь хүлээлгэгдсэн байж шít аав нь болохоор дээшгээ дээрээс нэг өдөр гоё болгочих байх гэхэлээгээд ингээд би нэг хүлээгээд байгаа байхгүй тийм учраас эртнээс энэ бие даагаад өөрөө ингээд зүтгэж байгаа юм хөө залуучдыг харахаар үнэхээр гоё юм. Одоо би сүүлийн үед нэг хөрхөн хүүтэй нэг жил дууллаа шүү дээ. Тэгээ нэг хөрхөн тэр бол одоо яг энэ та нар шиг шинэ монголчуудын бас нэг юм тодорхойлсон. Одоо шинэ монголчуудыг бол нэг тийм араас байлдан дагууллаа шүү дээ. Тэглэх байх уу? Одоо тэр бол зүгээр ингээд харахад нэг харааны бэрхшээлтэй нэг тийм жоохон аяст хөөхт шиг харж болохгүй. Тэр өөрөө том үүрэг гүйцэтгэж байгаа байхгүй өнөөдөр тий. Цэцэрлэгийн хөөтүүд өнөөдөр уулсаан бахархад болж эхэлж байна тий. Ингээд цам гарав гээл тэгэл хаан зяатай орчлон ч гэдэг ч юм уу тий. Тэгээ нутгсаа уулсаа эх орно Монгол төрснөөр бахархах. Тийм гоё сэтгэлж үг шинэ монголчуудад тэр хөөх зүгээр л ингээд араа давуулж зөвхөн монголчууд биш солонгос хөөтүүд хамтлаг ингээд завилжиж сууж гадуулж байна. Өвөр Монголд бол бүр тэр хөөхт бол бүр дэндүү ад болсон. Өөр дэндүү. Тэгтэр чи зэрэг энэ бол асар их том үүрэг гүйцэтгэж байгаа яг бас тэгтэн зэрэг энэ жохон хөөхт бол энэ дэлхийн хахтар багшлаа л одоо ингээд одоо нэг хахтар яшингүй шүү дээ зүгээр л юмнууд уран бүтээлийн хийж гэн аяын хийж гэн тэ тэгээд одоо менежментийн ингээд ерөнхийд нь ингээд сарчлын юмнуудыг хийж гэн тэгээд нэг ерөнхийд нь ийм ихгүй маягаар дуулал зүгээр гэдэг эдэг нөгөн тэгэл болоо тийм хөөхтийнх нь авьяас болоо тэгээд энэ сүүлийн хөөхтүүдийн энэ өөр болцсон байна. Эндээс юм сурж байгаа. Одоо дахиад нэг Оростууд болдық хөөхтөрэд ирсэн шүү дээ. Одоо тэр чинь мөр Орост бас айгүй яаж гарч ирж байгаа юм. Смугланка гэдэг тэр Малинка ястрана гэдэг донод айгүй болж байгаа. Тэгээ хараагүй бас. Тэр нодны Батэнэрл чинь 2 сарын 2-нд ирсэн. Энэ жил энэ хөөхтөө бас 2 сарын 2-нд ирж ирж байгаа надад. Тэгээд энэ ягаад ийм хүүхдүүд ингэж надтай ирдэг юм бэ гэж би гайхаад байна. Тэгээд ямар сайн цаг хугацааны үед амар давхцсан юм тий. Тэгээд цаг үед яг
тэр юунууд нь давхцаад ингээд явж идэг. Тэгээд эднийг харж байхад зөвсөн ингээд одоо ингээд хүмүүст юм ингээд хэлэхдээ ойлгодгүй шүү дээ. За чинь энэ текстийг чи ингээд хэлээх гэхдээ зөвсөн мilé юм болж ижил одоо тэр юм яриад байгаа шүү дээ. Эднэр зүгээр ингээд тоглож байхад нь хэлэхэд тоглож байгаа нохотд тоглоод ингээд байхад нь ингээд хэлэхэд шууд би анзаарч байна би мэдэж байна гэдээ яриад шүү дээ. Тэгээд бас чи шууд зүгээр л хэлж ярьчих жоо. Зүгээр хэлэхдээ бүр юм гоё дарамттай хэлээд байгаа шүү дээ. Тийм мундаг юм ой тогтсож энэ хүүхдүүд тааш өөр байх шүү юм болоо тээ. Илүү сайжраад илүү мундаг болчих. Уулын зөвчийг руу нь явуулчих юм бол ийм их ухаантай бас тэлхэр гарах боломж болоод илүү өндөр байгаа юм шиг байна. За ярианыхаа сэдвийг хойлоо баг зэрэг өөрчлөөд 2 жилийн өмнө баярлаа ээжээ гэдэг тоглолт юу би баласт болж исэн юм. 2 жил би 15 оноос ш ил тоглож байгаа. Тэрнээс өмнө бол 10 жилээс тоглолт хийгээгүй байж байгаа. 15 онд анх удаа миний нөгөө орчлон хайлаараа гээд тэр нэг 4-5 оны 3 оны өмнө л тэд таац тосч исэн. 16 онд бас тэр орчлон аргадах цагаар гээд бас нэг тоглолт хийжсэн. Бас 1 оны өмнө л тэд тосч исэн. За тэгээд нодны чинь бол тэр юу чи юу штэ нөгөө алдарт энэ Батэнэрлийн тоглолт чинь нодны болсон. Тэгээд тэр бол нэг хоног энэ жилийнх нь баярлалаа гэж ингээд хөө маягтай тийм нэгтэй тоглолт. Батэнэрлийнх 8 хоногийн өмнө лэдэн дууслаа штэ. Тэгэлэдэн дуусаад гаднаа хөндөр шагтай ингээд явсан. Тэгээд сүүлийн үед л энэ яг үзик гэсэн юм надаа хүмүүс аягүй гоё үздэг болцсон байна. Яг сэтгэлийнхэн дуудлагаар очиж үзтэй билетээ аваад тэрнээс бол ингээд одоо билет шахах юм уу ямар ба нэг спонсор энэ үгээр очиход ингээд авдаг. Өөр үйлчлэгийн үзэх нь бол гэхдээ яг үзье гэсэн юм бол яг ингээд одоо хитэр ч амаахгүй үздэг болцсон байна шүү дээ. Сайд энэ Батэнэрлийн тоглолт чинь би дорнот энэ төлөө авч яваад дөрөв аймагаар яваад ирсэн. Бас ингээд яс билет нь 4-5 хоног өмнө дуусаад дандаа нэг байсан бол 2 болоо 2 байсан бол 3 болж нэмэгд тоглолтууд нь тэгж явж штеп. Нилэн зам муутай байгаа юм байна. Та яг одоо юу хийж байна вэ? Одоо багтаа нэг хүүхдээр ажиллаад багтаа хүүхдийг хараад байгаа юу? Тий, ер нь бол сошиалор бас харж байгаа. Багтаа нэг залуутай ажиллаж байгаа тий. Тэр нэг залуу бас их авьяастай залуу байна. Тэрний тоохоныг хос гээд тийм орчин үеийн хөгжмөн дээр юу гэн хийсэн. Тэгэхээр найруулга найруулга нүртэд өөрөөр дуулуулаад тавлал ятгчсан залуу шүү дээ. Мэргэжлийн ятгчсан залуу. Тэрний юм клип нь өнөөдөрс эхэлж одоо гаргам да. Ер нь гээд нь олоо гаргаж эхэлж байна. Тэгээд цаашлаад энэ жоохон хөөхтэй нөгөө нэг орчтууд бол хөөхтэй хамт энэ ганцдаг газар тоглолтын хийж өгөөд явдгийм үү гэдэм үү л гэж бодож байгаа. Батэнэрлийг бол одоо ерөнхийдөө нэг жил болгоод тэгээд өөрсдийн биеийг даалгасан байгаа. Одоо бол тэгтээ би тэдний зохион байгуулсан тоглолтод би оролцох маягаар одоо бол бизнес тоглолтод орж яваад байгаа шүү дээ. Инжилээс тэгж байгаа. Тийм болохоор зэрэг яг мөнгөний тоглолтод энэ дэр нь бол би тийм юмгууд санаачилж болохгүй. Тэд нар өөрсдөө тоглолт өөр Монгол руу тоглолтууд нэх явж байгаа. Тэгээд тэнд нь бол би одоо тохироод өөрөө оролцоод ингэж явна. Шинэ үе, шинэ залуучуудаа, шинэ үе бэлдээд байна уу? Ер нь бол одоо бид нар манай ахмадуудын том үүрэг биш үү? Энэ манай миний үеийнхэн бол одоо би бас яг энэ телевизээр бас хэлчмээр санагддаг шүү дээ. Ер нь бол их том үүрэг байгаа байхгүй юу? Одоо ингээд хараад байхад л энэ залуучууд өөрсдийнхөө хүүхдгийг Монгол иргэн бэлдэх те. Монгол хүн бэлдэх. Бид нар өөрсдөө олсон, мэдсэн, сурсан юм аа, жоохон ч гэсэн юм байвал тэрийг эднэрт өвлүүлж үлдэх хэрэгтэй байхгүй юу? Одоо болоо шүү дээ. Миний хувьд зөндөө олон жил дууллаа тий. Энэ олон залуучтай аж орнавсагаад энэ тэнд дуулаад баймаргүй байна би. Тий. Тэгээд хүн болгон таны хоолыг сонсхийг хүсэж байгаа та өөрөө бас арай ингэж ажиллаж байгаа юм. Одоо том тоглолттой шүү дээ. Тэрнээс л ингээл юм болгон дээр урьсан болгон дээр ингээл яваад байх нэг тийм юу биш. Одоо бол ингээл сайхан залуучууд ялангуяа ийм бага шиг залуучууд над дээр студиэр ихэлдгээ. Та нар ч залуучуудтай би ингэж өдөржингөө юм ярьж суух дуртай. Та надаас сурах юм бас их байна. Их гоё энерги байна. Та нар ирэлж ирээнэг байна. Их гоё өдөө штэ. Тэгээ одоо удахгүй манай Завхан аймгийн
одоо бас нэг тийм том тоглолт болох гэж байгаа юм байна шүү дээ. Нутгаад бол ингэ том төсөл явж байгаа юм байна. Тэр төслийн удирдахчаар нь миний нэртэй Бацух гээд одоо телевизийн л хүн да миний бас нэг тоглолтыг менежер хийжсэн. Тэгээ надаас бүх юм зөвлөлдөг залуу л та. Тэгээ нутгаад болыгээд энэ гоё тоглолт болон тэгээд энэ тоглолтын дээр нь бол зүгээр нутгаад бол нэг тэр зэрэг одоо би бол завхны бараг томхон чулуугийн хөрт бараг дуулсан юм байна лээ. Тэр дуунууд чинь ингээд нөгөө нутгийн хамт их алдартай дуучт энэ тэр ингээд дуулаад тэгээд би бас тэнд нь бас нөгөө дуунуудаасаа дуулаад тэгээд тэр яг нутаг усных нь одоо ургамлын хөнгийн голын тухай дуугийн болормаа дуулж байгаа жишээтэй тийм их талын горон улаан энэ тэргээд гих мичлэнгийн ингээд итэр тесмөрнгийн яж мэж энэ тэргээд тэр мэр эднэрийн нэг одоо бас одоо үед дуулж байгаа алдартай Монголын одоо сайхан дуучид нутгийнхэн дуучид гаятууд тэгээ залуу орон бүтээлчд болсон тэгээ дээр нь бол төр нийгмийн их том зүтгэлтэнгүүд нь тэнд дээр нь орд үзсэн ийм одоо гоё тоглолт болох гэж байна нутгаанд бол ягэд энэ бол бүх аймагуудаар ингээд энэ эхэлж манай завхнаар эхэлж байгаа юм байна бүх аймагуудын юм хийх юм байна тэгээ би нэг юм дээр ингээд хэлэхдээ зэрэг ер нь энэ зах зээл өөрийнх нь зарчим бол нутаг нутгаар ядахтаа нэгдэх нутаг нутгаар хамтарч нэгдээд ингээд хувилдаад яваад гэж байгаа үг шүү дээ нэгдэж явах энэ өөрөө зах зээлийнх нь том зарчим байхгүй юу энийг бол жалгын үзэл мүзэлгээд манайхан жалга домны үзэл энэ төр гэж худлаа яриад байд. Яг үүндээ жалга доор ядахтаа нэгдээд Монгол дотор энэ цагаан өрсөлдөд энэ зах зээлд өрсөлдөж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ гадагшаахан Монгол гэдэг утгаар нэгдээд явах л ийм л юм шүү дээ. Фендер чинь бол нутг усаараа сайхан уулдаад дуулаад дуулна гэдэг чинь бол одоо бас их тийм гоё шүү дээ одоо их сайхан өнөөдрийн том эрдэмтд яриад байгаа тэр өгний эрчимүүч сэтгэлийн эрчимүүч Ата бас нэг зарим хүмүүс яриад байгаа энерги минерг гэж яриад тааштай. Тэгэл их сайхан бөөнөр цуглаад ингээд нэгэн дуугаар ингээд миний завхан голыг дагаад ч юм уу тий дуулаад. Доторхтлынхаа юм ингээд гадагш нь барматалж байгаа юм шиг ингээд дуулах хэрэгтэй шүү дээ. Энэ их бохимдалтай байгаа юм болов уу тий. Тийм болохоор зэрэг тайлах бас нэг арга. Аа тий тэгээд хажуутлынхаа тэр сайхан хүмүүстэй юм яриад нутгийнхаа талаар яриад нутг оронлогоо хөгжил сэтгэл рүү нь яах вэ их үү гэж ялцгаагаа тий. Нэг газраа бас арай овоороод байгаа юм шиг Улаанбаатар хот руу бүгдээрээ зөвлөж яхаар бас нутаг нутагтаа нэгдүүл илүү хөгжих магадлал арай өндөр болох байхад бид нар урлагийн бид нар чинь Улаанбаатар жоохон зах зээлэн байгаа болохоор одоо тэгт хөдөө хотын ялгаа байхгүй болсон байна. Тэнд тест өөрт юу байгаа гэдэг 24 цаг чаттай сургууль хийсэн ч болж шít төрөөс авахгүй шít хувцсан байж гэн тий хөгжмөн байж гэн Тэг би залуучуудыг энд ямар юм аа гэдэг нь яваад байгаа. Нутгаараа яв. Тэнд өдөөгийн чатд ажиллах гэж зарим нь тэгтээ. Би жоохон залуухан байсан бөл хөдөө л очино. Гоё шүү дээ. Тэ. За, нутаг нутгаа дуулиагийн 21 аймаг завхнаас эхэлж байгаа юм байна. Завхнаас эхэлж байгаа юм тий. Тэгэд энэ том төсөл явж байгаа юм байна шүү дээ. Одоо тэгэл энэ 5 сарын 27-нд одоо UB Pulse таа. Одоо Монголын ганц том концертний их танд тий. Одоо энд гоё болцсон байлаа. Тэн дээр ингээд очив үзье. Тэгээд плед мэлэдэ ингээд болцгүй л тэр сум мумаараа энэ гоё ингээд игнэг нэгээр нь гэлс аваа тий. Гоё штэ тэгээд ингээд сууж утдаг тий. Үнэхээр сүртэй зэрэгтэл болж чадна. Тэгээд нөгөө тэнд чинь цэцэн хайрхан уул мулын дулахтаар нь зэрэг тэр цэцэн хайрхны суудлынхан дуулцгаагаар тий. Аа. Яг л миний палс тоглож байгаа тоглолтууд л тэд нар ихэнхэн дуулдаг шүү дээ үзэгчд. Би эхэлдэй. Тэгэл тэд нар дуулна. 30,000 хүн ингээд дуулахтар их ерөөсөн гоё шүү. Тэр чигээр ингээд дуулж шүү. Нэг хүн шиг дуулна шүү. Нэг хүн шиг алгатаа шинэ. Ер нь та урлагийн хүн болоод хамгийн их мэдэрч исэн хамгийн аз жаргалтай байсан үе тэр үе. Тэгээ одоо энэ тайцан дээр одоо би нэг 30-аад жилийн өмнө хинд дуулах гээд байгаа юм мэдгүй нэг баахан дуунод дуулаад те. Хинд хаана хөрхий мэдгүй нэг юм захан гол дуутнуур аавал моол бүвэж мэж гэл баахан дуунод дуулаад чадвар уяастай хонгор байгаад байлаа шүү дээ. Гэсэн өнөөдөр Америкт очичихл хүмүүс дагаад дуулж байгаа монголчууд Улаанбаатарчууд бас ингээл Улаанбаатар бас хамгийн гоё тэр. Тэрийг л ингээд сонсохоор зэрэг нэг бацхоч аваа та бас ч гэж хөрхий. Бас ч аваа шүү чигээд нэг өөрийгөө бас талант харж байгаа гэдэгт хэлдэж шүү дээ.
чөвөөс овоош үдэ бацгаж бас ч гэж гэдэг чинь сайхан санагддаг. Ер нь бол орсын хүмүүсийн хамгийн аз жаргалтай бай тэр үе. Тэг хамгийн гоё тэр үзэгчдийн тэр гоё алга тасал. Хамгийн ялангуяа алга тасалч их олон янз юм байдгийн штэ. Ямар ч өөр чимээ байхгүй. Өөр одоо шүгэл мөгөл хашгаж гоохсон байхгүй зүгээр ийм ингээд алга тасал. Ингээд бүр ингээд бүр. Нэгжсэн алга тасал. Аа нэг өнгөрсөн, омгоссон алга тасал байна. Тэр нь орилоод, өмүүдэ шүгэлдээр хашгараад ингээд жийдэг. Бүр нэг тийм хайрын алга тасал чинь тэр байдаг байхгүй юу? Ялангуяа их утга уянгын дуунод одоо гоёлоо мэсэд ч юм уу. Өөр траваа турсан болсон энэ төр яг өөрийнх нь төрөг тайлан энэ төр дуунуудыг ингээд дуулахтар зэрэг бүр ингээд тэр чигээр ойлаа. Тэр чигээр дагаад дуулна. Тэгэхдээ бол их тийм гоё мэтэр төр шүү. Маш их чи ингээд өөрийгөө боддоо. Ингээд 3000 хүний өмнө гардэл яг амнаас гарсан хий болгоны дагаал ингээд хэлтэл уртаас хад сууж байгаа хүнийх гоё бүр ингээд юмнда орцсон. Гоё үз? Гоё үз те. Үнэхээр бүр өстой гайхалтай мэдрэмж. Бас ховорхон хүмүүс авахар мэдрэмж байна. Таны дууг бол зүгээр ингээд нэг сонсоод аманд орцсон байдаг. Яг л дараа нь ингээд юу хаад ингээд нэг чэжилсэн биш. Тим хэрнээ дагаад дуулж идэг байхгүй юу? Бүр ингээд цаанаасаа дагаад дуулж идэг. Тим болохоор ч тэр хүн болгон таны дууг тэг гавьяат бацахгүй гэдэг тэгэхэд мэдгүй юм байхгүй. Таны дууг ингээд бацахгүй дуунуудаас дуулъя гэхэд хүмүүс зоолттой нэг дууг мэддэг. Тэгэж. Тэгэхээр танаар бол яалтчгүй бахархаж сууж гэсэн. Тэгээд хойч уюудэ бэлтж байгаа гэдэг зүйл бол надад хамгийн бүр үнэхээр гайхалтай санагдчихсэн. Гай гай яа. Ялангуяа жоохон хүүхдүүдтэй. Харин тий. Тэр хүүхдээг бол харсан чинь их ирсэн хүүхэд байлээ. Тэр бүр өөр штэ бас. Энд чи одоо энэ сүүлийн Батэнгүүн ч их өөр бас. Гэтэ энэ нь бол зүгээр яг тэр үсгэтэй суу ухаан суу залин баг. Тэрнээс тэ яг тэр хөгжимний хэмлэл энэ ирээдүйн алдахгүй дуулж байгаа өнгө алдахгүй дуул. Эстүүд тэрээс орж ирэл хоёр хон дулаал болоо. Аюу хөөрхөн болчт юм бэл. Тийм. Энэ хүмүүс ер нь өөрөө таныг олж ирээд байна уу? Та өөрөө олж ирээтэй. Наднгийн 2 сарын 2-нд тэр имэн дагуулаад зайлуулээ. Хүүхдгийг над дээр авчирч өгсөн шүү дээ. Тэгээд эхлээд би бас жоохон хүүхд мөхтэй ажиллаж үзсэн ч шүү. Тэгээд жоохон тэмэрхүүл байдаг шүү дээ. Эмээмэн хүүг зааж явуулаад байгаа ч юм шиг санагдал тэр тэгтгэлээсээ. Тэгээд одоо тэр зовлонгийн би идэлээд байгаа юм. Тэл энэ монголчууд бацхгүй энэ хүүхдэд үг зааж өгдөг юм тэр гээд. Тэрээс өөр юм яриад байдаг хүн байхгүй юу. Тэгээд яг тэр эмээг би тэгж харддаг байсан шүү дээ. Жох хүүхд ингээл үг зааж өгөх юм зовлонтой юм гэсэн чи өөрөө олон хүмүүс одоо өөрөө монголчууд ихэнх л тэгж бацгийн жох хүүхд л ингээл үгийн зааж өгөө телевизний гаргаад байх ингээд тэгэд үү. Ер нь өөрөө айгүй хэрсэн хүүхэд айгүй хэл аман нэлээд тийм бодлоготой айгүй мундаг хүүхэд үлээ. Ингийн хүн биш юм шиг санагддаг зарим байт. Тэрэд нэг ээж эмээ хоёр нэг жоохон төртөр хоорондоо модалцаад нэг жоохон төртөр болохгүй юу. Тэгээ би утсаар загнаад ээж эмээ хоёрыг ягаад юу болоод та нар загнаад байгаа юм гээд. Ингээд юу болоод юу боллоо гэд та нар хоорондоо ийм чухал ажлын үед хоорондоо модалцаад тань гэж загнахгүй юу. Тэгээ миний хажууд нөгөө ч юм байж байгаа юм чинь. Тэгээ би наа утсаа тавьчаад танай энэ ээж танай энэ эмээ хоёр чамайг болоод модалтаад байгаа юм аа. Яагаад гүү гэдэг чинь. Тэгээ юу уулаачлаад байгаа чинь үртэс гэдэг чинь. Юу гинэ гэж үртэс гэдэг чинь. Юуны үртэс талхны гэж байгаа. Гих мэтлэг гэдэг үтер чинь юу ярьж байгаа юм бэ те. Надыг уулаачлаад үтер үртэс уулаачлаад тэгээд байгаа гэж шүү дээ. Тийм юмнууд зүгээр л ингэж хэлээд байдаг байхгүй юу сонио. Тэгээ нэг удаа бас эртээ тэр нэг ээжигээ бас тэгсэн шүү дээ. Ингээд суудсан. Миний сайхан ээж ингээ гараа готхоо ээжийнхэн гарыг ингээ үтснэ. Шинэ байранд орцсон хана. Миний сайхан ээж ин гар өстэй хой гар. Гэтэ энэ миний энэ байр авахд ямар ч хөв нэмэр уулаггүй. Гих хүчлэг гэл юм яриад байгаа шүү дээ над дээрээс. Тэгээ тэр болгон чинь бол тэгээ өөрөө гоё рекламада тоглож гээ. Өөрөө дуулж гээ. Өөрөө одоо сая тоглолт хөтлсөн шүү дээ. Миний тоглолтыг хөтлөн шүү дээ. Ингээм жижиг машинтай гарч ирээд ингээд алиалаа бац ухаад шүү дээ. Тэгээд арай үзэгчд болоогүй байх, эхлэх болоогүй байх гэдэг. Айгүй хөрх өөрх юм тэгээд. Тэгээд
энэ өөрийнхөө төр эрүүл мэндийн төлөө, өөрийнхөө одоо ирээдүйн төлөө энэ ялхамтай ингээ өөрөлдөж байгаа байхгүй. Өөрөлдөж. Энэ төлөө би нэх багшлаад ингээл их сүрхий яасан байхгүй. Тэгэл өөрөө тэг бүх юм хийж штэ. Тэгэл одоо энэ сошиалч телевизээр ороход энэ ардам хоорондоо ярих менежмент их өөрөө хийж байгаа байхгүй. Гайхалтай. За бидний ярилцлагын цаг ерөнхийдөө за баярлалаа гэсэн байна. Тэгэхээр та бас өзөгчдтэй нөгөө завхан одоо завхнаас эхэлж байгаа тоглолтын хадлаар баг зэрэг мэдээлэл өргөж. За баярлалаа. Тэгээ энэ сарын 27-нд UB Pulse концерт дээр тахын нутгад уулыгээд их аймаг болгоны энэ нутаг нутгийн тоглолтуудыг эхэлж байгаа юм байна. Тэр эхэлж байгаа тоглолт нь бол завхан аймагаар эхлээд тэгээд 5 сарын 27-нд одоо UB Pulse хамтдаа тоглох гэж байна. Энэ төр нь бол болон нөгөө нутаг нутгийн дуунуудыг цэцэн хайрхан уулыг тэгэл тес мөрөн ээжийг эдрийн гол эгчрэгэн гол тэгэл одоо отхон тэнгэр уул бадар хондох энэ бүх уул усныхаа дуунуудыг тэр их сайхан дуучтанд дуулсан тэгээ төр нийгмийн зүтгэлтэнүүд нь дээрэс нь одоо тэр их олон алдартай сайхан бөхчүүд мөхчүүд тэгээд Монгол завхан гэсэн хүн болгон тэндээ сайхан цуглаад нэг өдөр ийм гоё цэнгүүн болох нэ та бүхнийг урьж гээ наа. Маш их баярлаа. Миний урилгыг хүлээж аваад ирсэн явдалд бүр маш их баярлаа. За баярлалаа миний дээ. Сайхан ярилцлага боллоо. Баярлалаа. Утгын тэнгэр шүтэнэн дуудай бутгт ховил гадын өлөг ийг махтай завхан болоо дуутан нуураа дуулай хөнгийн гол эдрийн голуудаа дуурсгая цэцэн хайрхан уулан дан мөргөй бүстийн цэнхэр нуураа дуулай эс мөрөн ижи дэн залбирай талын гурван улаан хийгээд хоёр маргац уулнуудаа дээдэлье. Нутгаа дуулай төсөл 5 дугаар сарын 27-ны өдөр UB Pulse концертийн их танхимд 19 цагаас зөвхөн өдөө завхан чуудаан зориуллаа. 1928 оны 5 сарын 15-нд биднэрийн сайн мэдих багаасаа үздэг байсан Микки Маусын төрсөн өдөр болох нь энэ жил 80 нас хүрж байгаа Микки Маусыг одоо ч хүүхэд багчууд маань үзээр байгаа. Тэгвэл үргэлжлүүлээд хүүхэлдэйн киног нэгэнт ярьсан юм чинь Star телевизийн хөтөлбөрийн талаарх мэдээллийг хүргэе. Домогт эрдэнсийг эзэмшсэн нэгэнд хамгийн хүчрэх хүчийг өгнө. Дараагийн арал болох нууц эрдэнс орших тэгм тарал. Найзуудаасаа төрсөн Чоппер сарамсэргүй тэр арлын хаан нь болно. Эрдэнсийг онилж байгаа дээрэмчдээс амьдтыг хамгаална. Хамтдаа байлаа гэд найз болохгүй. Дээрэмчдээс болж Люфигийн уур эцэст нь дэлбэрэх болно. Найзмийн шалс хинэгч би өршөөхгүй. One Piece. Сонжигтэй амьтны арал дээрх Чоппийн хаанчлал. 5 дугаар сарын 12-нд Star телевизээр хүлээн авч үзээрэй. San Bratskano. I'm Peter Bittner. Welcome to Talk with Me. I think it's more of like the hand span. Okay. Talk with me нэвтрүүлгээр Америкийн нэгдсэн улсын Нью-Йоркийн их сургуулийг гоцлол төгөлдөр хуурч мэрэгчлэр бакалаврын зэрэг авч байсан бол одоо Америкийн нэгдсэн улсын Далласт мэрэгжлийн ахиулан магистрантаар сурж байгаа авьяаслаг охин оролцсон. 5 настайгаас эхлэн төгөлдөр хуур тоглож эхэлсэн уран чимгийн ану Монголын хөгжин бүжгийн коллежийг төгссөн. Монгол улсын шилдэг хүүхэд болж ерөнхийлөгчийн шагнал мөн Америкийн нэгдсэн улсын засгийн газрын тэтгэлгийг авч байсан мундаг охины сонирхолтой ярилцлагыг ням гарагийн 18 цаг 25 минутаас Star телевизээр хүлээн авч үзээрэй. Thank you.
Амралтын хөтөлбөр өмнөх дугаараараа та бүхэнд эйжентээс хоёр урсахны кино удахгүй нээлттэй хийнэ гэж хүргэж байсан болоод яг одоо нээлтэн дээр нь хүрэлцэн ирээд байна. Эйжентээс хоёр киноны хамт олон болоод нээлт нь ямархан өрнөж байгаа талаарх мэдээллийг үргэлжлүүлэн хүргэе. Улаан эргэлзээгүй харах хартсан хийх хөксөн Ерөнхийдөө бол бараг бүтэн жилийн бидний хөдөлмөр бид нар 17 он төлөвлөгөө гаргаад зохиол явуулдаад ингээд яг яг зөвхөн зураг авалт 2 сар дотор явсан гэж болов. Тэгэхээр яг онцлог гэвэл одоо хүний хамгийн нандаа хүний хайр сэтгэл гэдэг дээр бол одоо ямар ч саад тотгоор одоо тий юу байдгүй байна гэдэг хүн чин сэтгэлээсээ нэг хин нэгэ хайрлуул тэр энэ одоо зориндоо хүрдгийм байна гэсэн онцлог байгаа да. 6 жилийн өмнө хийж байхдаа маш тэр үед бол энэ кино бол маш амжилттай сайн явсан. А тэг хүмүүсээс бол хоёр их санал зөндөө ирж байсан. Тэр үед би бол яг тийм бодоог байсан. А тэгээд сүүлийн нэг 2-3 жилийн өмнө бодож эхэллээ. Тэгээд бичиж эхлээд тэгээд ажил хэрэг болгоод тэгээд одоо би л одоо дэлгэснэ гарч байна да. Тэ. Зүгээр чамаг дэрэгтэй байлгамаар Зүгээр л ямар чаруу нитэх гүнгээ хайрламаар Хөөрхөн царагч нь харч хөөдлөн гарагч нь байрч Халуухан биен дээр чин бараг болон нүүн бэг шар Миний инээм сэдэл намайг имшин Чин сэдэл дээг цаг хугацааг ирсэн Яг 6 жилийн өмнөөс нээлтээ хийгээд Эл кино маань одоо мөрөөдөл ядар бас анх байгуулагдаж ирсэн гэдэг бас их сайхан давтж ирсэн тэгээд Эл кино маань тухайн үед их амжилттай яваад 6 жилийн дараа бас 2 дугаар анги нээж чинь тэгээд шин адлын явдал одоо тийм ээ Эл кино 1 дугаар анги дээр тоглож ирсэн Батаа Эрхмээ За тэгэл одоо тунгаа ихч бүхэл бүрэлдэхүүн яг хэврээ ажиллаж байгаа. Ер нь ямар нэгэн уран бүтээлч киноныхоо нээлтээр яг өнөөдрийн өчтөр баярлаг аа. Кино гарснаас хойш за үзэгчд юу гэхэл яах вэ гэсэн дандаа тийм бодолтой явдаг. Алдаа эндэгдэл байсан бол за би ингэхгүй юм шүү гэж тэрийгэ харж яадаг. Тэгээ одоо сайхан хавар цаг болж байна. Манай энэ кинонд хүмүүс өргөнөөрөө оролцоорой. Залуучууд сайхан үзээсэ гэж бодож байна. За яг бид нар бие хуйлаа бол бодохтой. 6 жилийн дараах юм чинь урдхаа ерөөсөө бодохгүйгээр яг одоо байгаагаараа тоглоё л гэж бодсон. Тэ энэ кинон дээр гол дүрд нь бас нэгдүгээр анги дээр нь дуу чинь цэлмэн тоглодог штэ. Тэ цэлмэн маань бас Японд бас одоо өөрийн сурч мэдлэгэн дэвшлүүлж байна. Тэгээд хоёрдугаар анги дээр нь бас нэлээд олон Монголынхаа залуу хүмүүстэй залуу эмэгтэй жүжигчдээс нэлээд проб хийжээч. Сайн дурлал их сурулын бас 3-р гүрсэн хөвтөн Джими гэж одоо охиныг сонгоо авч бас кинонд тоглуулж байна. За манай найруулагч надад болохоор яг өөрөө хэлсэн. Яг би чамд киноны атмосфер өрөөнд яг ямар байдгийг би ойлгохыг хичээсэн шүү гэж. Тэгээд Би өмнө ерөөсө кинод тоглож үзээгүй. Яг миний анхны кино болохоор яг кино гэж ямар юм байдаг гэдгийг маш их ойлгосон. Тэгээд дээрэс нь кино тайз хоёр хоорондоо ямар их ялгаатай өөр зүйл болохыг маш их ойлгосон. Улаанбаатар хотод бас кино урлаг маш сайхан эрчимтэй сайхан өгч байна. Энэ өргөө Kings гэж хоёр кино театр байдаг гэсэн мэт үргэлжлүүлээд гигантэн зайсан хэл хүннүү моол гэл ингээд одоо маш олон кино театрууд одоо шинээр гарч ирж байна шүү дээ. Тэгээ энэ зүгээр бас Монголынхаа кино урлагийг дэмждэг хэм үзэгчд маань бас кино урлагтай хайртай Монгол киногоо дэмжиж бишрэн үзтгэгт уран бүтээлч кино уран бүтээлч бид хүмүүс бас баяртай байдаг та. Хинэл амралтын хөтөлбөр маань цочныхоо эсгэр та бүхэнд өргөлжлөө хүрч байна. Студид маань чухал амжилт сургалтын төвийн хамт олон ирсэн байна. Та бүхэнд өглөөний мэнд хүргэе. Баярлалаа, өглөөний мэнд хүргэе. За, чухал амжилт сургалтын төвийн хувьд бол нэг хүндтэй зочин ирсэн байгаа шүү дээ. Урилгаар авчирсан гэсэн тэр зочноо танилцуулаад бас өөрсдийгөө үзэгчдэд танилцуулахгүй юу? Тэгэлгүй яах вэ? Чухал амжилт сургалтын төвийн хувьд гэх юм бол энэ жил 10 жилийн маань ой болж байгаа. Тэгэхээр 10 жилийн ой хүрээндээ сурлагчид та зориулаад за мөн маникюрын агсан түвшний шат одоо шатыг сурлахыг хүсэж байгаа бүх Маникюр артистуудад зориулаад бид олон улсын шүүх зэрэглэлтэй, олон улсын маникюрын багш зам өөрийн тренд бодлтыг гаргадаг одоо шүүгч бүсгүй Гочхуян одоо багшийг авч авчирсан байгаа. Тэгэхээр манай багш бүсгүй маань байна. Замун манай орчуулагч Номин байгаа. За миний хувьд хэм болж хул амжилт сургалтын төвийн менежер байгаа.
олон улсын шүүх зэрэглэлтэй гэхээр надад сонир сонсогдож байна л та. Маникюр гэдэг бол одоо яг бидний мэддэгээр бол зүгээр л нэг хумсаа буддаг, маникюрт ордог, тэг өдөр тутмын бодол гэдэг байдлаар ханддаг. Гэтэл олон улсын шүүхч гэд тэгэхээр энэ бас яг ямар учиртай вэ? Ямар хүн юм болд юм бэ? Тэр талаар яриага эхлүүлвэл. Тэгэхээр яг бид нар бол хамсаа бодвол гэж боддог. Зүгээр одоо юу гэдэг нь гоо сайханд ороод. Гэхдээ чухал амжилт сургалтын төвийн хувьд гэх юм бол бас маникюрын сургалтаар маш алдартай. За тийм болохоор би бас хичээлийнхэн хөтөлбөрөөс ярмаар байна. Маникюр артист за гоо сайханд хүн гэдэг бол нэг талаараа сэтгэл тасалж байдаг. Тухайн одоо бүсгүй маань хамсаа янзлуулж байхдаа тий үйлчлэгээ авч байхдаа өөрийн сэтгэл зүйн асуудлаа хуваалцж байдаг. За мөн гоо сайхан бол сэргэж байдаг. Өөртөө нэг рестарт хийж гарддаг. За тэгэхээр энэ талаасаа энэ бол урлаг юм. А нөгөө талаасаа маникюрын урлаг гэдэг маань дэлхийн нийтэд цаг минут тутам шинжлэхдэж байдаг. Байнга шин зүйл гардаг, байнга шин технологи нэвтэрч байдаг юм. Одоо маш эрчтэй хөгжиж байдаг. За тэр тусмаа Япон, Солонгос, Хятад гэдэг бол дэлхийн нийтийн маникюрын чиг хандлагад бол төв нь гэж үздэг байгаа. Тэгэхээр эндээс гарсан тэр шин трендүүд, шин бүтээлүүд маань дэлхийн нийт аяар давалгаалж хөгждөг. Дэлхийн нийт аяар төвдөг. За манай багшийн хувьд гэх юм бол одоо энэ усан бодол, чулуун бодол одоо зурмал бүтээлийн хувьд гэх юм бол өөр трендтэй. Олон улсын шүүх зэргийг авна гэдэг бол маникюрын артист хүний хувьд бол маш их хүч хөдөлмөр байгаа. Монгол одоо бүсгүйчүүд маань Монголын маш олон артистууд манаас олон улсын чанартай тэмцээн уралдаанд оролцдог. За тэгэхээр бас олон артистууд төрөх байх гэж найдаж байгаа. Багшийн маань хувьд гэх юм бол маш олон жилийнхаа хүч хөдөлмөрийг энэ олон улсын шүүхч гэдэг зэрэглэлийг авахын тулд за артист гэдэг тэр цолыг хүртхийн тулд зориулсан байгаа. Тэр өөрөөс нь бас сонсвол илүү сонирхолтой байх болоо гэж бодчих. Тэг илүү яах вэ? Аа маш их хүч хөдөлмөр зарцуулдаг аа гэдэг тийж энэ хичнээн жил артист болохын тулд хичнээн жил суралцсан бэ те. Аа бас яг ямар хүн артист болт юм бэ? Яг ямар авьяасаа илүү хөгжүүлвэл энэ маникюрын артист болч болт юм бол. А ни эн гэрэн рэн вэ яо шима нэнли зэрэн кэй чу дан мэй жа хаяо ни ши шуэ лэ дуо шан ши жэн цай дан лэ нэг чуан ян мэй жа. О шуэ дэ хуа ци шу и нэн цай бу дуан дэ ши ши чу ши зо мэй жа ши дэ хуа шу яо яо нэй шин нэн хо хаяо жэн ши чу ши ши. Өөрө бол яг мэрэгжлийн артист болохын тулд нэг жилийн хугацаанд яг тасралтгүй маш эрчимтэй сурсан. Тэгээд ямар хүн маникюр болох хэрэгтэй вэ гэхээр айгүй төвчээртэй тууштай байх юм бол болж чадна гэж боддог. Тэгэлгүй яг бид нар бодоох гэж л нэлээд удаан суугаад бүр чилээд босч ирдэг шүү дээ. Тэгэхээр яг бодож байгаа хүмүүсийн хувьд бол нэлээд төвчээр орох бах. А энэ сургалтын талаар хизээ ирсэн бэ? Багш маань хизээ ирсэн бэ? Хэдийн хугацаанд үргэлжлэх вэ? Сургалтын хувьд гэх юм бол маш богино хугацаанд үргэлжлэн. Чухал амжилт сургалтын төвөөс одоо үе шаттайгаар хэрэглэгч суралцагчдаа зориулаад бид гадны олон улсын зэрэгтэй багш нарыг уурж авчир сургалтад зохион байгуулдаг байгаа. Өнгөрсөн 2017 оны хувьд гэх юм бол 11 сард бид бас олон улсын шүүх зэрэглэлтэй за бас одоо тэр цэцгэн бодлтууд гэдгээр трендэ үсгэсэн юм бүсгүйг уурж авчир сургалтад явуулсан бол энэ удаа чулуун бодлт зан усан бодлт гэдгээр одоо тренд үсгэхэд байгаа бүсгүйг уурж авчирч байгаа. За ер нь сургалтын маань хувьд гэх юм бол анхан шатны суурьтай. За цаашдаа олон улсад гарч ажиллахыг сонирхож байгаа. За олон улсын тэмцээн уралдаанд бас ажиллахыг хүсэж байгаа. За мөн дэлхийн нийтийн чиг хандлагатай хөл нийлүүлж алахыг хүсэж байгаа бүх артистуудаа. За маникюрын чиглэлээр ажиллаж байгаа, сурж байгаа бүсгүйчүүдэд бид урьж байгаа. За тэгэхээр сургалт маань ямар учиртай вэ? Тэгэхээр ер нь бол ингэдэг юм. Монгол улсаас одоо аль ч улсаас ер нь бол мэрэгжил дээшлүүлээд сурах болохоор гадаад усыг зорьдог. Хөх хот төвч юм уу, хятад төвч юм уу. За ер нь бол эдгээр улсууд маань бол мэдээж маникюр гоо сайхны төвүүд болж явж байгаа. Шин трендүүдийг их одоо их хөлгий болж явж байгаа. За Орос улсыг ч юм уу, Европыг, Солонгосыг зорих шаардлага гардаг. За гадагшаа явж сураад гаднаас сертификат авна гэдэг маань маш их зардал. Одоо онгоцны тийз замын зардал байрлахаас эхлээд за сургалтын төлбөр нь бол маш өнтэй байдаг. За тэгэхээр энэ бүх зардлагт нь химнээд та яг энд дэлхийн нийтийн сургалтыг бас авах боломжийг бид олгож байгаа. Тэгэхээр чухал амжилт сургалтын төвөөс 10 жилийнхэн анх хүрээнд маникюрын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг артист бүсгүйчүүдтэй артист одоо урлаач нартай зориулж байгаа манай бэлэг гэж хэлж бас болохоор юм. Маш тийм давуу талтай сонсогдож байна. Одоо хэдийн хугацаанд үргэлжилж байгаа вэ те? Сургалт маань энд анхан шатны хүн мэдээд сууж боломжгүй өмнө нь ажиллаж исэн ч юм уу те? Тийм хүмүүс сууж байгаа гэдэг тийж байна. Хэр хугацаанд үргэлжилж байгаа вэ? Ер нь бол бас сургалт яг ямар төвшөндөө явж байгаа вэ? 4 сарын 30-нд анхны сургалт маань хэллээ. За тэгэхээр багшийн маань үгдэх юм бол 3-7 хоног энд бол байршиж
сургалтад заах болно. За нэг сургалт маань одоо нэг курс маань ажлын 5 хоног явагдах байгаа. Тэгэхээр өглөөний ээлж, хорон ээлж гэдээ 2 ээлжтэй хичээлж байгаа. За бүртгэлийн үед бол өндөр байгаа учраас бид ангиуд дээр нэмэлт одоо хүмүүсээ оруулж хэлсүүлж байна. За мөн нэмэлт цагаар сууж хичээлж байна. Тэгэхээр багш маань бас гайхаж байгаа нэг зүйл нэг бол манай суралцагчид маш хурдан сурж байгаа. Трендийг заагаад өгөхөд маш хурдан хийж байна, маш хурдан сэтгэж байна, өөрийнхөө трендийг гаргах боломж нь маш өндөр байна гэж байна. За хичээлийн цаг дууссан ч гэсэн суралцагчид манд бүр илүү цагаар суугаад багшаасаа давтлага аваад сууж байгаа юм үйл явдал болж байгаа. Багшийн хувьд Монгол оюутнуудтай ажиллах ямархуу байгаа бол тэг хэр хурдан сурж ийн бас юун таалагдж ийн тэг монголчуудтай ажиллах ямархуу байгааг 你跟我们分享一下这个感受，你跟蒙古学生给他们教课培训他们有什么样的感觉？嗯，就是一些新的款式，一些新的内容带过来给他们，然后他们学习的也很快，然后我就他们学到了我教给他们的知识，然后我就很有成就感。 Яг одоо хичээл ороо явж байхад сурагчид ингээд заасан юм их шин трендийг аюу хурдан сурж байгаа. Тэгээ тэд нар ингээд амжилттай хурдан сурахаар надад өөрт маань аюу тийм бахархалтай санагдчихж байгаа гэнэ. Ер нь бол яг агшин төвшний сургалт гэдэг маань анхан шатны суйртай суралцагчид оролцож байгаа. Тэгэхээр тэд нар маань бол багшихаа хийж байгааг дагаад хийж байгаа. Ер нь бол одоо энэ бүтээлүүдийг чинь харж байгаа. Манай багш нь одоо хиний таар тренд болж байгаа бодлоод энэ дээр байрлаж байгаа. За яг энэ бүтээлийг сурья гэх юм бол суралцагчид манд багш нь арга техникийг зааж өгнө. Тухайн суралцагч бол таагаад их байгаа. Тэгэхээр манай сургалтын хувьд гэх юм бол агсан төвшний сургалт бол маш хүнтэй байдаг. Ер нь бол. За материал нөөц болцоог хангаж өгж байгаа. Бид нэр 100% хангаж байгаа. За тэгэхээр бид анхан шатны сургалтын үнээр агсан төвшнийхэн сургалтыг оруулаад тэр тусмаа бүр дэлхийнтэй одоо трендийг зааж өгж байгаа гэдгээрээ давуу талыг болгож байгаа. Суралцагчдын хувьд бас сэтгэл их хүндр байгаа. Яа тэгэхээр одоо зургнууд нь ингээд интернет сошиал ертөнцөөр тэртээ зүгээр гараад ирцэн тий. За үйлчлүүлэгчид маань энэ одоо бодлыг хийлгмээр байна гэдэг чим өксөлтэй тавиад хилцэн байдаг. Гэтэл энэ бодлыг хийх амархан технологи юу байж болох вэ? За энэ бодлыг яаж хийдэг юм болоо гэдэг асуултууд артистуудын хувьд толгорч байсан бол манай багш энэ асуудлыг шийдэж өгч байгаа. Ямар одоо аргаар илүү хялбар хийж болох вэ? Яаж энэ бодлыг гоё хийж болох вэ? Амлиулах арга нь юу вэ гэдгийг зааж өгч байгаа гэдгээрээ бас илүү давуу талыг олгож байна. За нөгөө талаараа багшийн маань хувьд бас одоо биднийг баярлуулсан нэг сайхан мэдээ гэх юм бол манай энэ сургалт амжилт одоо дэлгүүрийн маань 1-р салбар буюу Grand Lodge-ийн нэг намдар явагдаж байгаа. Тэгэхээр энд байршаад явагдаж байхад багшийн маань сургалтанд хэрэгжилж байгаа. За энэ бодлолтонд хэрэгжилж байгаа бүх техник, детал, будалт, за мөн хэрэглэгт хүм, багш, тоног төхөөрөмж, гоёл, металл чулуунууд байгаа. Энэ бүгд дэлгүүр дээр маань байгаа учраас багшид маань дэлхийн нийтийн бүх одоо ингэ хэрэглэгдэж байгаа зүйлс энд байгаа нь сэтгэлд нь их хүрч байна гэж ярьж байсан. Тэр нь биднийг маш их баярлуулсан. Жохол амжилт сургалтын төв тэгвэл маникюр сонирхдаг бүх хүмүүстээ бүх боломжийг нь нэгэд өгчихсэн байгаа юм байна. Тэглэгээ авах уу? Ер нь дэлхийн тренд гэдэг төрүүнээс хойш болол ярьлаа тий. Одоо яг ямар бодлолт дэлхийн тренд болоод байгаа юм бэ? Одоо бас голчилж монголчуудад зааж байгаа трендүүд нь яг ямар трендүүд байгаа вэ? И现在这个培训的时候给他们教哪些框式，然后你觉得这个最近全球 比较火的是哪些美甲？OK，我过来教的话，主要是有一些晕染彩绘，然后还有一些雕花，还有一些3D。然后现在比较流行的是一些晕染简单的，比较清新一点的晕染。啊，到欧罗，我好了。 уусгалт хийсэн бодлолтууд тэгээд 3D буюу юм товгор хийнүүд, товгор зураглалууд тэгээд гэлэн бодгаар зураглал хийх эдгээр аргачлалуудыг зааж байгаа. Тэгээд дэлхийн нийтээр тренд болж байгаа гэдэг бодлолтууд болохоор одоо нэлийн тийм хөнгөн загварын, тийм хөнгөн, тийм залуулаг стилийн тийм бодлолтууд тренд болж байгаа. Эндээс бүтээлээс нь харагдаж байгаа юм нь бол харах юм бол ямар бодлолтод байна, ямар өнгөнүүд илүү сорилсан байна. Их дараахан хэрнээ аюу тийм чамин бодлолтод харагдчихжээ. Аюу гоё. Ер нь дараахан энгийн харагдж байгаа мөртлөө бодлолтын хань хийцүүд нэг хүнд. Харагдчих. Тэгэхээр энэ мэрэгжлийн төвшөнд хийгдэж байгаа бодлолт гэдэг маань өөрөө маш нарийн арга технологитой байдаг. Тэгэхээр багш маань бас энэ техникүүдийг илүү хэлбраар зааж өгч байгаа. Үүнээс гадна сүүлийн үеийн одоо тренд болсон акрилик хумс, гелийн хумс маань моднос гарсан.
Polygel гэдэг зүйл маш хүчтэй төрж орж ирж байгаа өнөөдөр зах зээл дээр. За тэгэхээр polygel гэдэг маань ямар давуу талтай байдаг гэхээр нөгөө өөрө үнэргүй, хурц үнэргүй учраас хашил юм уу ямар нэгэн одоо хүндрэл учруулдаггүйгээс гадна тунгалах өнгөтэй. За хумсны төлөв гимтээдэг үг гэдгээрээ давуу талтай. Тэгэхээр polygel дээр суурилсан бодолтууд бас багш маань зааж байгаа. Ер нь бол дэлхийн чиг хандлагатай бид хүл нийлүүлж алхаж чадж байна. Яг маникюрын салбар дээр бол. Ада тэгвэл маникюр хийдэг илүү өндөр түвшний хийдэг тийм хүмүүс удахгүй бас чухал амжилтаас маш олон хүмүүс гарах нь байна. Тэгэлгүй яг манай дээр бас олон улсын тэмцээнд оролцох гээд бүр өөрөө зориод бэлдээд явж байгаа юм бүсгүй сургалтанд мань хамрагдаж байгаа. Тэгэхээр багшаас тэр бүсгүй мань тэмцээнийхаа бэлтгэлийг хангах үднээс одоо илүү шин зүйлсийг сурч авч байна. Арга техникүүдийг сурч авч байна. За сургалтад усаад бүсгүй манаас тэр олон улсын тэмцээнд оролцоод амжилт үзүүлээд магадгүй Монголоос бас шүүх зэрэглэлтэй олон улсын артист гэж нэрлэгдээд өөрийн трендээ гаргах бүсгүй гараад ирэх юм билүү гэж бас бид хүлээж байна. За тэгвэл бас нэлээ хүлээлттэй явж байгаа юм байна. Сургалт маань. Одоо цаашдаа хэдэн хоног үргэлжлэх вэ? Ер нь бол багш маань хэдийгээр буцаар байгаа вэ? Одоо 5 сарын 7-ноос эхлээд 2-7 хоногийн сургалт бидний өмнө үлдлээ. Тэгэхээр 2 одоо эсэлт явж байна гэсэн үг. Тэгэхээр ер нь бол манай нэг үндсэн анги маань нэг 5-аас 6 хүний одоо бүрэлдэхүүнтэйгээр явуулж байгаа. Яа тэгэхээр энэ бол нарийн ажиллагаа. Одоо нэг самбар дээр хичээл заадаг шиг ажиллагаа бол биш шүү дээ. Тэгээ нарийн ажиллагаа учраас цөөхөн хүнтэй маш чанартай сургалтыг бид явуулахыг зорьсон. А гэхдээ бүртгэлийн одоо явцаас болоод нэг ангид маань бас 7 хүүхэд байна, 8 хүүхэд байна. За өглөө 10 цагаас эхний ээлж нь хичээлж байгаа. Хоёр дахь ээлж нь өдөр 14 цагаас хичээл нь орж байгаа. За ер нь бол ангид үргэлт өндөр байгаа. Тэгээ 14 цагийн ангийг за 10 цагийн ангийг харж байхад хичээл дуусны дараа бас багшаасаа нэмэлт автлага авч байгаа. Цуг хийгээд сууж байгаа. Одоо заалгасан зүйлээ бүр өөрчлөлөөд нөгөөхөө багштай шалгуулаа явж байгаа. Инээ чанагаас сууж байгаа харагдаж байгаа. Тэг ер нь бол. Багш маань олон улсын бас тэмцээнүүдэд орж исэн байх. А энэ тэмцээнүүдийнхаа талаар бас багаанд ордвол үзэгчдэд бас сонирн байх болоо. Тэмцээн гэхээр хүмүүс ерөөсөө олон улсын тэмцээ, маникюрин гэдгээр хүмүүс илүү сонирхолтой байгаа. Тэгэхээр тэр тэмцээнд орж исэн тэмцээнүүдээс багаанд ордвол. Тин шоу нь ши цанжааг хав тог гооч шин дэ бисай ши ба. Раго нэг гэн там фэн ши айса чэ ши бисай. 就是参加一些像做款式，还有一些国际标准的一些比赛去做款式，然后很多人来自不同国家的人去比赛去参加。 Айгу бол улс улсын маникюрчд оролцдог яг улсын яг айгу том шалгууртай тим тэмцээнд зөндөө оролцож исэн гэж дандаа бодолтуудаараа оролцож исэн. Ата суралцж байгаа танаар шавнараас чинь олон улсын тэмцээнд өрсөлдөхөөс шавнар болол зөндөө харагдчих байгаа бах. Бас ирээдүг нь олон улсын шүүгч нар төрхөөр байна уу те? Яг ямархуу хэмжээнд явж байгаа вэ? Сина нэмэн пейшн байна гэж ситюэйшн тамд шүйпин зүм юм. Тамын вэлай юу мэ өгөх гэнэсин тамын яг хай цанжаа зэрэг гооч шинд бисэ. 都可以的，只要是去不停的去提升自己的技术，去坚持去学习，每个人都可以。 Ер нь бол маникюрчд мань өөрийг зогсолтгүй сайжруулад, мэдлэгээ шинжлээд, бодолтуудаа шинжлээд байх юм бол ер нь хэн ч гэсэн очиод оролцож болно. Чухал амжилттай сургалтын төв өөр ямар сургалтууд явуулж байгаа вэ? 10 жилийн тохиож байгаа гэдэг. Тэгсэн. Тэгэхээр маникюраас бас өөр ямар онцлогтой зүйл чухал амжилттай байна. Чухал амжилт сургалтын төв маань одоо 30 төрлийн мэрэгчлэр сургалтын одоо үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр манай сургалтын төвийн одоо үйл ажиллагаанууд бол тасралтгүй явж байгаа. Энэ зууны одоо хүрээнд гэх юм бол оюутан залуустай давхар мэрэгчлэл эзэмших. За сургуулийнхаа хажуугаар давхар орлогоо бүрдүүлэх боломжийг бид олон худнаас оюутан залуустай зориулсан зөвч бармийн талх нарийн боов тоогооч за оюутан эсгүүр болон өсчин гоо сайхан маникюрын чиглэлийн богино хугацааны сургалтуудаа одоо хямдралтай боёо хөнгөлөлттэй үнээр суралцах хэрэгийг бид олоход явж байна. За энэ зам бол мэдээж одоо олон оюутан залуусыг бид давхар орлоготой за мөн их сургуулаа төгсөхдөө давхар мэрэгжлийн чиг баримжаатай болоосой гэж хүсэж байгаа. Тэгэхээр оюутны үнэлгээгээ манай төвүүдээр бас хандах боломжийг олгож байгаа. За ер нь бол 10 жилийн ой хүрээ бол
маш өргөн явагдаж байна. Бид бас ажил мэргэжлийн гараа тэмцээн зохион байгууллаа. Манай чадварлаг оролцогчид өөрсдийн чадах сурсан мэдсэн бүх зүйлээрээ өрсөлдөж гарлаа. За мөн багш нар маань бас улсын болон олонсын чанартай тэмцээн уралдаануудад бэлтгээд явж байна. За мөн одоо 10 жилийн хүрээнд зохион байгуулж байгаа маш том үйл ажиллагаа бол яхаг аргагүй манай олонсын зэрэгэлтэй багш Гочвианыг аварч авчирсан үйл ажиллагаа байгаа. Тэгэхээр бүртгэлийн хувь 5 сарын 7-наас одоо 27 хоног үлдсэн байгаа юм байна. Тэгэхээр манай суралцагчид бас хүрэлцэн ирээд суралтын маань өөрийн нүдээр үзэх боломжийг бид олгож байгаа. Тэгэхээр одоо Grand Lodge-ийн нэгний амьдар байрлаж байгаа амжилт дэлгүүртээр орж ирээд суралтын явц яаж зохион байгуулагдаж байна? За манай багшийн бүтээлүүдийг хараа танилцуулж болно. За хичээлээ сонирхоод суралтанда бүртгүүлэх боломжийг бид олгож байгаа. Ер нь бол нээлттэй хичээл гэдгээрээ илүү байгаа. За тэгээд нэг юм өрөөсгөл ойлголт гарч байгаа. Тухайн суралцагч маань заавал маникюрын чиглэлээр ажилтдаг юм уу эсвэл сурцсан байх шаардлагагүй. Одоо бүсгүйчд маань маш их одоо сошиал интернет хичээл аваад өөрөө будаа сурцсан байдаг шүү дээ. Өөрөө ер нь бол дараалал гаргаж сурцсан байдаг. Тэгэхээр хэрвээ та өөрөө хичээж байгаад өөрөө одоо бас хүсэж байгаад өөрөө хувь хүнийхээ чадамжийг дээшлүүлээд сурцсан байвал бас илүү шин зүйлийг сурах боломжийг олгож байгаа. Яна би гелом, сакрилик омс хийж чадахгүй штэ гэж санаа зовох хэрэг байхгүй. Яа тэгэхээр багш маань поли гелэнс эхлээд акрилик гелийг бас яаж тавьж байгаа гэдэг давхар заагаа явьж байгаа учраас санаа зовлтгүй. Ер нь бол таны суур мэдлэг дээр үндэслэн хичээл явьж байгаа манай дээр. Тэгэхээр бол ямар ч байсан та өөрөө л сонирхч байвал тэгээд баг зэргийн авьяас байх юм бол тэгээд сургалтын зориод очиж болох нь байд. Болгохон. Гүүж ирээд энийг сурмаар байна. За би яг энийг хийж чаддаг юм аа. Тэгэхээр одоо бол би энэ зүйлийг сурмаар байна. За багшаа энэ бодлоосаа заагаад өгөөч. Энийг нь яаж гаргадаг юм бэ? Магадгүй сонирхч байгаа одоо загварууд байвал зургийг аваад ирж болно. За энэ зургийг би сонирхоод байгаа. Энэ бодлын арга техник нь юу байдг юм бэ? Яаж их боломжтой вэ гэд асуухад манай багш бол хэлээд өгөх нь бүрэн боломжтой гэж байгаа. Маш сонирхолтой сонсогдчихээн. Чухал амжилттай сургалтын төв яг энэ сургалтыг сонирхож байгаа бол доор гарч байгаа утасны дугаараар холбогдоод амжиж бүртгүүлэхгүй бол бүртгэлийн тав хязгаартай байгаа юм байна. Анги дүүргэлт бол маш их байгаа учраас тий цөөхөн үнээр анги дүүргэж байгаа учраас цөөхөн бүртгэх юм байна. Тэгэхээр үзэгч та бүхэн амжиж бүртгүүлээд мэрэгчлийн олон улсын шүүх зэрэгэлтэд энэ хүнээр бас хичээл залгах бүрэн боломжийг чухал амжилт сургалтын төв нээж өгсөн байгаа юм байна. Та бүхэнд баярлалаа. Баярлалаа. Зочны маань хэсэг өгөр өндөрлөж байна. Тэгэхээр яг хамгийн сүүлд олон улсын шүүхчээсээ бас те сургалтынхаа талаар урайлаад те манай сургалт ийм давуу талтай шүү гэдэг талаараа хэлвэл үзэгчд маань хэлвэл. Нэгдүгээр 时间是非常有限的，然后如果有机会的话，你会不会来又来蒙古培训？就是这次过来这边培训的话，是跟这个学员，就是教他们一些新的东西，就感到非常开心。然后下次有机会的话，我希望能够再过来，就是带一些新的东西去教一些新的学员，对。Энэ удаа яриа сургалтаа явуулаад өөрөө маш их баяртай байгаа. Тийм болохоор хэрвээ дахиад боломж ах юм бол би заавал Монгол дахиж ирээд сургалт явуулах явуулнаа. Маш их баярлалаа. Урилгын минь хүлээж аваад энэ гоё ярилцлагыг өрнүүлсэн чухал амжилт сургалтын төвийн хамт олондоо маш их баярлалаа. Химэл амралтын хөтөлбөрийн зочны маань хэсэг үгээр өндөрлөж байна. Та бүхэн химэл амралтын хөтөлбөртөө үргэлжлүүлээд хамтаагаарай. Химэл амралтын хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна. Амралтын хөтөлбөрийн төгсгөл 7 жилийн ясаараа төрсөн өдрийн талаарх мэдээллийг хүргэдэг байгаа. Ирэх 7 өнөгт магадгүй таны төрсөн өдөр байгаа бол химэл амралтын хөтөлбөрийн цугаас төрсөн өдрийн мэндийг хүргэж байна. Дараагийн 7 өнөгт химэлтэйгээ хам эргээд уулзъя. Америкийн дуучин Айз хөгч бүжигчин жүжигчин Шинайс 1973 оны 5-р сарын 14-нд төрсөн байна. Бидний өдөр тутамд хэрэгэлдэг Facebook-ийн үндэслэгч, Америкийн компьютерийн программист болон бизнесмен Марк Цукерберг 1984 оны 5-р сарын 14-нд төрсөн. 1966 оны 5-р сарын 16-нд Поппин хаан Майкл Джексоны дүү Америкийн дуучин, ай зохиогч, продюсер, бүжигчин, жүжигчин Жанет Джексон мөнгөлжээ. 1934 оны 5-р сарын 17-нд Apple компани үүсгэн байгуулагчдын нэг Рональд Вейни мөнгөлжээ. Дуучин, яруу найрагч, продюсер Кланад хамтлагийн Эня 1961 оны 5-р сарын 17-нд төрсөн. Түүнээс 9 жилийн дараа буюу 1970 оны 5-р сарын 17-нд
New Kids on the Block хамтлагийн дуучин яруу найрагч Jordan Knight төрсөн. 1914 оны 5-р сарын 18-ны өдөр Францын дизайнер Balmain брендийг үндэслэгч Fer Balmain мэндэлжээ. 1962 оны 5-р сарын 18-нд Германы дуучин Sandra төрсөн. 1890 оны 5-р сарын 19-нд Вьетнамын улс төрч Хо Ши Мин мэндэлсэн. Тэрээр Вьетнамын анхны ерөнхийлөгч байсан байна. Америкийн дуучин яруу найрагч, продюсер, жүжигчин Грейс Джонс 1948 оны 5-р сарын 19-нд төрсөн. 1943 оны 5-р сарын 20-ны өдөр Албаниа Каризи мэндэлжээ. Тэрээр Италийн нэрд дуучин, жүжигчин юм. Америкийн дуучин яруу найрагч, продюсер, жүжигчин Шэр 1946 оны 5-р сарын 20-ны өдөр мэндэлжээ.